Эрхэм хүндэт Жолооном аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Сондун Үг. Эрхэм хүндэт Жолооном аймгийн засаг дарга Ким Ёнг Рук. Жолооном аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын эрхэм төлөөлөгчдөө. Та бүхэнд Дундгов аймгийн нийт иргэдийн өмнөөс Дундгов аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд засаг дарга Ажлын албаны албан хаагчдын нэрийн өмнөөс энэ өдрийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. Дундгов аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, аймгийн засаг дарга, иргэдийн төлөөлөгчдийг бидний бүгд наймдах Солонгос улсын хөгжил, түүний дотор Жолооном аймгийн хөгжил зөвлөлт бүтээн байгуультай танилцсан туршлах судлах боломжийг олгож халуун дотноор хүлээж авч байгаад гүн талархал дэвшүүлье. Бүгд найрамдах Солонгос улс Монгол улсын харилцаа хамтын ажиллагаа өнгөрсөн 32 жилийн турш хоёр улсын хамтын ажиллагааны хүрээнд хөгжиж ирсэн сайхан түүхтэй билээ. Энэ 2023 онд хоёр ч удаагийн уулзалтыг хийж Дундгов аймагт Жолооном аймгийн албаны төлөөлөгчд албан ёсоор альчсанаар Жолооном дүүгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал Дундгов аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хоорондын хамтын ажиллагааны хөгжил цэцгэлтийн найрамдалт солилцооны санамж бичгийг байгуулан талууд гарын үсэг зурсан явдал нь хоёр аймгийн хамтын ажиллагааны чухал алхам бус юм аа. Жолооном аймаг Дундгов аймаг нь хөдөө аж ахуй хөтөлбөрийн зах зээлд ажилтнаа солилцох хөтөлмөр солилцооны төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх хөдөө аж ахуй болон аялал жуулчлал соёл бод сурлын салбарт иргэдийн ур чадварыг дадахжуулах сургалт санал нэгдсэн тодорхой чиглэлд үйл ажиллагааны төслүүдэд хамруулах зэргээр хамтран ажиллах саналтай байгааг талууд санал нэгтэй харилцсан ойлголцсон билээ. Өнөөдөр Дундгов аймгийн бизнесийн төлөөллөлүүдээс Жолооном аймагт зохион байгуулагч хөдөө аж ахуйн үзэсгэлэнт оролцож байгаа болон бидний айлчлал нь энэхүү үзэсгэлэнгийн цаг хугацаатаа давхцж байгаа нь чухал ач холбогдолтой болж байгааг тэмдэглэх нь зүйтэй байна. Аялын хөтөлбөрөөс анхаарч харахад хөдөө аж ахуй болон орчин үеийн технологи, инновацтай амжилттай танилцах бүгд найрамдах Солонгос улсын нутгийн удирдлагын байгууллага иргэдийн төлөөлөгчдийн хурлын үйл ажиллагааны онцлогтой танилцж бүгд найрамдах Солонгос улсын хөгжил бүтээн байгуультаас дурчлах судлахад ихээхэн ач холбогдолтой орсныг дуртахад таатай байна. Иймээс талуудын хооронд байгуулсан хамтын ажиллагааны хөгжил цэцгэлтийн найрамдал солилцооны санамж бичигт тусгасан үйл ажиллагааг талууд дахин дэмжиж амжилттай хэрэгжүүлж ажил хэрэг болгоход энэ удаагийн айлчлал хээхэн үр дүнтэй болно гэдэгт итгэлтэй байна. Үүнд нэг хоёр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын алба төлөөлөгч нарын хамтын ажиллагаа туршлах судлах ажлыг үе шаттай төлөвлөн зохион байгуулах. Хоёр Жолооном аймагт Дундгов аймгийн ажиллах хүчин гаргах туршлах судлах асуудлыг тодтон хэрэгжүүлэх. Гурав Дундгов аймгаас хүнс нарийн ногоо ухаалаг хөлөмжийн аж ахуй ажилтан бэлтгэх дадлагжуулах ажлыг 2024 оны 1-р улиралд багтаан эхлүүлэх. 4. Хоёр аймгийн соёлын солилцооны хөтөлбөр уулсуулах ажлын хэсгийг байгуулж ажиллах. 5. Аймгуудын эмнэлэг хоорондын хамтын ажиллагааг бий болгох талаар санал нэгдэх зэрэг ажлуудыг та бүхэнд санал болгож байна. Ингээд та бүхний хамтын ажиллагаа улам мөрөгжин дэмжин гэдэгт итгэлтэй байгааг илэрхийлэхийн ялдамд бидний энэ удаагийн бүгд найрамдах Солонгос улсад их албан уулзалтын үр дүнгаар хамтын ажиллагааны санамж бичих заасан ажлуудыг хэрэгжүүлэхт санал талууд санал санаачлал гарган ажиллаж тодорхой ажлуудыг хэрэгжүүлэхэд амжилттай алхам болно гэдэгт найдаж байна. Та бүхэнд анхаарал тавьсан явдалд баярлалаа.